Хүн болгонд өөрсдийн давуу тулах сад бэрхшээл бий. Альва хийж, туршиж үзэх нь амжилтанд хүрэх алхмын эхлэл болдог. Тэдний хийж буй үйлдэл сайн муу шүүмжлэл өртөх бүрийд өөртөө эргэлзэж эхэлдэг. Шантрах амархан. Тэд ирээдүйнхээ төлөө хийсэн сонголтондоо хизээч шантрахаасгүй. Зорилгодоо тэмүүлэх тэдэнд хуваалцаж хамтдаа хөгжих нөхөд бий. Бидний хөгжүүлсэн технологи, хийж бүтээсэн шинэлэг инновац таны амжилтыг хамтдаа бүтээлцэхийн тулд зориулагдсан. Учир нь хуваалцсан гэдэг сайхан. CHB Coin. Хөрөнгө бүтээ. Coin Hub.